beautiful people. Hello, Uslan event. The bigger is a caravan. Хэлэх юм байна, би нэг бичлэг хийх гээд 3 удаа би рекорд хийсэн, ерөөс хийж чадахгүй байна. Тэгээд энэ бичлэг маань ингэж амар удажгаад уурчлаарэ. Би яасан бэ гэхээр суудаг бичлэг ерөөс удаа хийгээг болохоор хийж чадахгүй болчихжээ. Би энэ 7 хоногт нилээн ажиллах, одоо илүү ажиллах цаг авсан байгаа. Тэгээд шалгалтаа өгсөн болохоор тэргээ юу хийгээд тэр шалгалт жоохон бүтлгүүцээ. Би бол амар бэлдээд орсон юм даа швэлттэй. За. Гэр дотор чангаарч болохгүй, чангаар хар хүмүүс уулах гэдэг. Тэр миний хийх гэсэн бичлэг болохоор би герман дуунуудыг танаар танилцуулах гэж байгаа тийм бичлэг байсан даач. Би гэртээ тэрийгээ рекорд хийгээд ерөөс хийж чадахгүй байна. Тэгэхээр би нэг левел ахиулаад гадуур хийгээе явъя гэж бодлоо. Тэгээ би ингээд өнөөдрийн өдрийн турш та нарт чартад явж байгаа дуунуудыг нэг нэгээр нь танилцуулах болно. Тэгээ та нар хэрэв хүсвэл сонсоорой. За. Би тэрийг ярихасаа өмнө жоохон герман залуучуудыг сүүлийн үед юу сонсож байгааг та нарт өнгөцгөн тайлбарлаж өгье. Герман хүүхдүүдийн хамгийн их сонсож байгаа жанр бол Deutsch Rap багаа. За, Deutsch Rap гэхээр одоо ингээд нэг германаар дуулж байгаа рэп, та нар жоохон гангста рэп маптай эсвэл нэг яг трап маптай андуурч магадгүй. Гэхдээ яхаа бүх рэпийн стилүүд байгаа гэс. Гэхдээ Deutsch Rap ихэнхдээ нэг тийм турк, арабаас юу орж ирсэн, нөлөө орж ирсэн тийм төрлийн дуунууд байгаа. Тэгээ би анх Монголд очичоод, одоо германд сонсдог болчоод Монголд очичоод юун дээр Deutsch Rap сонсоод машинд явчихсан чи ээж сонсчоод хөөч чи одоо германд сонсоод байгаа юм уу, арабд сонсоод байгаа юм уу гэ. Тэгэхээр нэг тиймэрхүү байгаа. Тэр маань юутай холбоотой юм бэ гэхээр энэ дээр төрж өссөн турк арабууд одоо ингээд миний насан дээр ирээд тэгээд өөрсдөө одоо дуу муу хийж эхэлж байгаа. Ер нь турк араб гэлтггүй, ер нь ихэнх нь ер нь гадаадууд гэдэг. Яг дуу хийдэг ариг германууд нь ер нь жоохон байхгүй болоод байгаа. Тэр арабаас орж ирж байгаа нөлөөг өөр юунаас харж болох вэ гэхээр одоо залуучуудын ярианаас харж болно. Залуучууд нэг нэгэнтэйгээ амар их одоо ингээд хабиби гэж ярьдаг, тэгээд вала гэж амар их хэлдэг. Тиймэрхүү юмнууд оролж ирчихсэн заяа. Та нар ойлгоцгоо өөрсдөө. Тэ би ажил дээр ирчихсэн, манай ажил дээр цаанаа. Сайн надруу намнаа мессеж ирсэн, намнаа гэсэн чинь намайг ажил тарахад ирж аавна гинэ. Ажлын гадаа байж гинэ тарангууд. Нэг торсон доо Capital Bra тэгээ Krog-ын доо. За, Capital Bra-гийн тухай би жоох юм ярьж байгаа. Capital Bra шүү дээ. Машин намайг хүлээгээд байна. Тэр гарцсан дээр намайг хүлээгээдсэн байна. За, Capital Bra Орос залуу байгаа. Сибирт төрсэн, Украинд өссөн. Тэгээд хэдэн настай мэдгүй ямар ч гэсэн бацаан бахта Берлин дээрээ Берлинд өссөн. Хаан өссөн бол ямар ч хэсэн болцаа болтлоо. Украиндээс бацаанаас одоо том болтлоо энд өссөн. Тэгээд Capital Prag би юу гэж хэлмээр ингэж яг герман хэлийг сурахыг хүсэж байгаа хүмүүст би нэг зориулмаргүй байна. Хэрвээ зүгээр герман дуу сонсохыг хүсчихвэл зориулъя. Яагаад тэгэхээр герман хэл сурахад энэ Капра өөрөө жоохон тийм Орстой акценттэй байхгүй юу? Тэгэхээр тэр акцентийг нь сураад хэрэггүй, дуунуудыг нь сонсох гоё. Тэгэхээр нэгт Frühstück in Paris гэдэг дуу байгаа. Paris. Тэгээд Frühstück in Paris гэдэг дуу Crow гэдэг хүнтэй хамтарсан. Crow нь болохоор дандаа маск зүүдэг нэг рэпер байгаа. Би нэг Crow сонсдгоо. Гэхдээ Crow жоохон тийм классик болсон. Классик гэхгүй. Жоохон тийм удаж байгаа рэпер. Я. Нэрэ. Тэгээд үтгээ яваад бүрэ зүгээд Сатэ тэгпүрэ карманда игээд Сямины ажлын авц. Болчин. Яг л авраг кофе. Алин ус. Тэгээд
Тэгээд ажил хэрэгэд 15 минут төв. Би бичлэгийн өдөр дахиад нэг хүн таарсан. Энэ ань. Сайн манай ажлын нөгөө нэг ажлын календар тэгээд жилийн энгийн календар гэж яддаг да. Манай ажлын календар дуусаад 9 сараас шинэ он эхэлж байгаа учраас надад имэ бэлгэлсэн. Тараа. Тэ. Би бол нь юу яаж байгаа байхгүй намнаа. Герман дуунуудын тухай бичлэг хийж байгаа байхгүй юу? За би чамаас нэг юм асууя. Чи Capital Bra юу гэж боддог? Capital Bra юу гэж боддог? Яа надад мэдгүй шүү дээ. Дайчлаар сонсдгоо. Тэгтээ рад дэлгүүр дараад ирсэн байна. Оо энэ нөгөө нэг калорик нь үлдсэн шүү. Энэ уур цагаан ямар ш калорик 0 калоритой нүүдэл гэж яд. А мини зо пейст. Тэгин байна уу? Би хараад хэлээ за. 0 калоритой байна уу? Бабл тий уна. Цардуулуу, ирүүлүү гэж юу? Биш яг тэр одоо юм. Хүний биед юу нэг амар өгөх хэрэгтэй юм байх үлтэй. Гэтэ зүгээр кайфтай. Наа юу гуми байх. Уг гуми байрс дээр гуми байрч хүнд сахар амар их өгч байгаа. Тапиока ч сахар өгөхгүй байхгүй юу? Зүгээр ялгархгүй л. Охтой. Бабл тий өгч юм. Юу л бабл тийл очролж байгаа хүмүүсийг харсан чи бүгдээрээ ааз. Гайгүй юм шүү. Очр нь гайгүй байна. Ийм их хүмүүстэй ихтэй гайгүй. Гэхдээ очролж байгаа хүмүүс нь бүгдээрээ ааз. Би чи нэг хоол. Аа, миний хари юм шиг. Би грин ти гэсэн мэт юм уу? Тий. Мэ их нэг нэг юутай болохоор бор юу гэвэл франш үгтэй болохоор би нэг амар их яасан. Хаттай. Та. Жийх жасмин грин ти милк ти хүмүүхээс амар жоохон сүүтэй цааш амтагдаад бахаа. Хар цаг авах юм бол ерэн сүүтэй цаалч юм шүү. Жаахан давстаа авах шүү. Би нэг жоохон ахаад дээш л. Чи нэг хон цайтай шүү дээ. Хар цай амттай дээ. Надад тараад надад бабл ти бэлгэлээл би баярлаа шүү. Амар баярлаа шүү. Like me. Оор хий юу яа? Аа, стрим шүү. Хүн зогсож байгаа гэж бодлоо шалсан ч юм юу вэ? Ресторан гэнэ. Тэн Софи мафиг мангар хөрхөн бийсэн гээд Вьетнам болж гарч. Он би сүүлүүд яаж байгаа гэж Америк Диснейн доонуудыг сонсож байгаа. Do you want to build a snowman? Come on, let's go and play. Өөр юу дүүлээ? Өөрөө бидрийн үеийнх чинь одоо юу дүүлээ? Cinderella өдрч. Би мэднэ. Ямар ч дүүлт юм байна. Аа, Соня. А нэ. Покемонс чинь дүүлт шүү дээ амар. Аа, Colors of the Wind гэдэг дүүлт нэг. Мэд их тэрэг яг яаж авдаг мартачих. Beauty and the Beast гэдэг байгаа. Бид нарийн үе. Сүүтэй цай ашиг. Тэв аваад. Чихтэй сүүтэй. Гэрээ санахаараа энэ амж уулаа. Утлаар юу? Brown sugar-ийн оронд давс хэлчихдэг. Жон давс ч. Тэгээ жон халаач.
Тэгснээ юу гэдвэлээ. Тэгснээ юу цаанд юу гэдвэлээ бас. Нэг хийх шаардлагатай. Хийцтэй цай шиг үү? Жон шаардлагас нэмж хөглөн. Барин нэг шил шаардлагас. Тэгснээ өөх мөв сүүлт мөл хийгээд. Сүүлт рүү. Өвгийн иши юу гэж ирж байгааг юм байна. Хошуулан газар юм шиг үү? Шинээр юу вэ? Уруу. Ани гэ. Хамгийн сав нь өртөх гоё хтаа байт энэ ч гэх шиг. Чи тэр хүний амьдрдаг байр юм шүү. Энд яа. Хийсав. Итгэж чи. Хараа хүмүүс ингэ сууж байна. Хамар хөөх юм уу? Болцоо нэр үү? Хүмүүс ингэ болцох. Жан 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 гэдэг. Наана болцоонд явахтаа хэлээр би араас ч ингэ ариун ариун гэж орж ирэв. Сууж байгаа. Үйн гэсэн чинь гинт клуб байна араа. Баашин баашин ч гэсэн. Хамгийн том нь юу вэ? Харин хэзээ ч ирэх байгаагүй газар руу явах юм дүрэс чи. Хата тийш юм шиг санагдаад. Ой, сэт чи ер мэддээр юм. Тэгсэн бүр шал гадаад таа юм шиг. Энэ гудамж бол ер нь нэг винтэ төстэй гудамж байна. Нэг жоохон юм их хөлөө нэг амтвэрт мэртэн тэр хайцаа юм их байсан биш. Тэтэ ватан вэнэ стра. Нэр миний ураас явж удаж байгаагүй газар. Хөө фиат хийх юм спорт шиг гэсэн. Хийдэг байсан юм байна. Уян байш ясан санаа ганцаараа байшин бай тээ. Хажуулахны хоол. Залгаа байшин мөртлөөсөө залгаа ямар ч юм байх аа. Залгаа байшин байсан байна. Харин тийм бах те. Тэгэл тийм юм уу. Аюу сонсчихсэ шүү дээ. Англид нөгөө нэг хүмүүсийн байшинд орохороо гаднахын янзалж болохгүй гэсэн шүү дээ. Англид бэлтгэхгүй ер нь Европод Америк тийм байдаг. Гаднахын янзлахгүй шүү дээ. Чи нөгөө нэг яг нөгөө хотын өнгө үзэмжэд юу авах гэдэг юм гээд. Миний надад бодвол урлаг л ах та тийч шүү. Уртлаг санийма. Хөөе. Одоо гэр цаан зогсож байгаа ганц юм байгаа зэр цаан. Тэр бол уртлаг уу? Үс уртлаг шүү дээ. Надаа энэс л тэр нь уртлаг юм шиг санагдаад байна. Ганцаараа хөөж байгаа араас нь. Өвийн дахиад нэг юм биш тийм. Ойрч шүү дээ лээ. Энэ бараг хамгийн түрүүнд ядам шүү. Өн чи хаасаг вэ нөө? Тэр цаана хоёул авч. Ой, машин биш тэ энэ. Дугуй юм уу? Ой, гай харагчин. Хайлаа арилах уу энэ доошоо? Юу ч чадчихсан. Александр Плац. Эсвэл штрассе. Хэ? Наа, ачаа бат. Нүгөө үрчээд байна. Шоколад. Тхи хүн байна тийм. Хүн дээр наачи авчльтай. Сургуульд ямар юу юу таамаг. Монголоч ицгүү. Монголоч ицгүү. Чиний яаж байна вэ? За за за. Ам уртлаггүй монголох гэдэг нь. Үзэн шүү дээ. Нэг л дараа л амлаа шүү дээ. Монгол гэх мэт юм байна. Тоо байсан юм. Шүтэй. Оо, это. Это.
Энэ алийг нөхөө гэснэ. Энийг. А тийм на болтой юм шүү. Вау. Би жоохон хүнс цоглуулсан. А намнада байртайгээ хэлцээ одоо ингээд би сайн мэдэхгүй байна. Би дууны тухай влог хийх гэжсэн чинь влог ягаад зүгээр гадуур зугаалдаг влог болчихо? Ха? Би дууны тухай бичлэгийг тэгвэл энэ дараа хийгээд гэхдээ энэ өмнө оруулаад эсвэл энэ дараа оруулаад. За мэрц энэ хоёр бичлэгийг ара араас нь оруулна. Би ер нь тэр дууны тухай бичлэгээ маргааш хийгээд энэ бичлэгийг өнөөдөр орой юм уу маргааш өглөө постлчих за. За за надтай хамт байгаад үнэхээр их баярлалаа. Би жоохон сүүлийн үед сэтгэл санаагаар жоохон муу байгаа. Ягаад ер нь би 2020 оныг өөрийнхөө хамгийн шилдэг болгох тийм жилээр сонгосон юм бол ийм хогийн оныг гэдэг. Надтай хамт байгаад үнэхээр их баярлалаа. Тэгээд миний бичлэг дээр лайк дараад ч юм уу доор комент үлдээдэг хүмүүст надад айгу хань алтан шүү гэж хэлмээр байна. Баярлалаа, баяртай. Хартай шүү. Subscribe хийгээрэй. Миний гэр бүлийн нэг гишүүн болоорой. Миний найз нарын нэг болоорой. Bye bye.